За хоёрдугаарт энэ цахим гарын үсэг бол энэ гадаадын улс орнуудыг харахад 95% нь банкны салбарт ашиглагддаг. Тэгэхээр энэ Монгол банкнд тусгай зөвшөөрөл өгдөг эрхийн Монгол банкнд өгчүүл илүү зөв болох юм шүү. Тэгжээч л одоо өнөөдөр энэ банкны систем чинь илүү бас захимжин шүү дээ. Ерөөсө 95% нь ард иргэдийн банкны системдэл захин гар үсгийг хэрэглэж байгаа байхгүй юу? Тэгэхээр Монгол банкнд энэ тусгай зөвшөөрлийг өгөх шаардлагатай байхаа гэж би бодоод байгаа. Тэгээ энэ зохицуултууд энэ хуульд ер нь тусах боломжтой юу гэсэн ийм хоёр асуулт байна. За нэмсэн явуулчих шүү. Та нэг ойлголт бас өгөө. Ажлын хэсэг бол нэмж хариулах баха. Тус гэрчлэгээ олгох үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрөл буюу тоон гарын үсгийг гэрчлэгээг нь олгох тусгай зөвшөөрөл бүхий байгууллага бол одоо улсын бүртгэлийн байгууллагаас бусад байгууллага нь одоо тэр хувийн байгууллагууд байгаа шүү дээ. Тэр шаардлагаа хангаад харилцан холбооны асуудлыг хэлж байгаа байгууллагатай хандаад тэндээс нь тусгай зөвшөөрлийг олгоно гэж тавигдсан шаардлагуудаа үндэслээ тэмдэгтийн урамжид төлө. Нэмэлтээр бол улсын бүртгэлийн байгууллагаас байгууллага бол тэр иргэний үнэлгүүдээр олох гэсэн ийм л одоо хоёр байгууллага байхаар ингээд хуулинд явж байгаа. 23-ийн 2 дээр бол тусгай зөвшөөрлийг компанид олгоно гэдэг заалт бол яг тэр тусгай зөвшөөрөл авах шаардлагаа хангасан байгаа нөгөө одоо хувийн байгууллагуудад хандсан зохицуулт гэж ойлгож болно. Тэгвэр яг хуулийн этгээдэд гээд томьёолох юм бол сая бол яг зарчмын зөрүүдээ санал гаргаад ингээд дараагаас чиглэлгүй явах юм бол эцсийн хилцүүлэгдэр бас энийг анхаарч болно. Гэхдээ энийг бас яг үндслээ ажлын хэсгээс нэмэлтээр тайлбарлах байна. За, Барсрынгийн баасанд орж ажлын хэсэг 83 4-ийн наримчнаар. За, ундрам гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр хуулийн төслийн 23-ийн 2-той холбоотой асууж ийн компани олгоно гэж байгаа. За, энийг бол хуулийн төслө боловсруулалтаа ингээд яг зориуд компани гэж хэлсэн юм а. Хэрвээ хуулийн этгээд их юм бол төрийн бус байгууллага одоо төрийн бус одоо бусад байгууллагуудад маш олон байгууллагад ороод ирэх юм. Тэгэхээр яг энэ шаардлагыг хангах нь бол компани байна, компанийн хэлбэр тийм учраас одоо хуулийн этгээд биш ээ. Төрийн бус байгууллагууд гэсэн маш том ууд нэгдэж учраас компани гэж тусаалан онцолж ирсэн юм а. За, хоёрт нь Монгол банк энэ тоон гарын үсгийг олгож болох уу гэсэн талаар асуулт асууж байна. Бид нар ер нь энэ хуулийн төслийг боловсруулахаасаа эхлээд тагнуул харилцаа холбоо мэдээллийн технологийн газар Монгол банк улсын бүртгэлгээд тал төлөвлөлийн төлөөлөл орсон байгууллагууд орж ажилласан. Тэгээд юу гэсэн дүгнэлт гарсан гэхээр энэ бол нэгт бол Монгол банкны үндсэн чиглэлээр бол тоон гарын үсэг олох асуудал бол биш. За, хоёрт бол хэрвээ Монгол банк үйлчлүүлэгчтэй тоон гарын үсгийг улсын бүртгэлийн байгууллагатай бүртгэлийн нэгдлүүдээр одоо ингээд чиглэлээр олгоод явах юм бол сонирхлын зөрчил үүснэ. Яагаад гэвэл өөрөө үйлчлүүлэгчтэй одоо хүний имзэг мэдээлэл буюу баасан дорчийн тоон гарын үсгийг Монгол банк өөрөө өгөөд өөрөө тэр санхүүгийн мэдээллийг хянаад явах юм бол энэ өөрөө зөрчлийн асуудал үүснэ маш том. Энэ үднээсээ. За, хоёр тал зүгээр яг бид нэр энэ хуулийн төслийг боловсруулахад ингээд манай Монгол банкныхантай бид нэр хэд хэдэн уулзалтад очоод бас ажилласан л да Монгол банк дээр бэлдсэн байгаа одоо дид бүтцтэй. А тэр дид бүтц бол одоо яг бидний энэ хуулийн төслөөр зориод байгаа энэ 90,000 тоон гарын үсгийг одоо бид нэр ирэх жилийн энэ хууль батлагдвал 9 сая тоон гарын үсгийг өгж эхэлнэ. Одоо 9 сая хүртэл. А тэр тухай одоо Монгол банкн дээр байгаа дид бүтц маань бол 1 саяас 1 сая 500. Одоо тэгэхээр Монгол улсын 2.3 сая иргэн маань нэг удаа аваад дуусахгүй маш олон удаа авах улсын бүртгэлийн байгууллагаас 16 наснд 25 наснд 45 наснд хайсан гээсэн дээр 5 жилийн хугацаа дуусахд гих мэхэд тэгээд одоо бусад юунуудтай хаяхад тэгэхээр яг улсын бүртгэлийн байгууллагатай Монгол банк зэрэгцээ дүн төлбөр өгөх нь өөрөө үндсэн чиг үүрэг биш бас мөн сонирхлын зөрчил үүсэх юм а гэдэг хариулт өгье. Бас өргүү зардал болох юм. За, ондрын хүч чинь бүтэн ондрын хүч нэг минут тодруулна. Энэ дээр хэрэв одоо Монгол банкны төлөөлөл байна уу энд? Би бас Монгол банкнаас л асуумаар юм л да Монгол банкны байр суурийг. Ягаад гэвэл энэ цахим гарын үсэг чинь 95% нь банкны салбарт л хэрэглэгдэх байхгүй юу? Тэгэхээр энэ Монгол банкны зөвшөөрлийн нөхцөлөл зүгээр гэж бодоод байна. Өмнө нь Монгол банк харилцаа холбооны газар одоо тий бас ийм хүсэл тавьсан байлээ. Тэгээд энийг юу ч шийдэж өгөхгүй. Одоо нэг улсын байгууллага нөгөө улсын байгууллагатай
бас ийм үүрэгт өгсөн байгаа аахгүй. Тэгээ энэ нь ерөөсөө Монгол банк нь шийдэж өгөхгүй, харин оронд нь ийм эрх бүхий компанийг таад худалдаж аваач гэсэн тийм хариу өгсөн гэж би сонссон. Тэгээ энэ дээр одоо бас маш их гайхаад тэгээд энэ харилцаа холбооны газар бол Монгол банкнаас л асуумаар байна л та. Яг энэ дээр ямар байр суурьтай байгааг аль аль талаас нь. За Босрынгийн баасан дорж 83 дараа нь харилцаа холбооны зөвлөх. За өндөрөн гүшүүний асуултанд хариулъя. Юу энэ тоон гаруй хэсэг бол яалтчгүй одоо яг дийлэнх олон хүчтэй бол төрийн үйлчлэгэн дээр төрийн бүх төрлийн үйлчлэгэн дээр энэ тоон гаруй хэсэг хэрэглэгдэн. За мөн таны сая хэлсэн мэдээж гэрээ контрактн дээр үйлчлэгээ авна. За банкны үйлчлэгээ мэдээж орно. Бас тодорхой нилээдгүй хувийг эзэлнэ. За одоо бол энэ тоон гаруй хэсгийг компаниуд өгч байгаа. Дөрвөн компани өгч байгаа. Нэр бүхий дөрвөн компани өгч байгаа. Өнөөдөр хүртэл 38,600 одоо тоон гаруй хэсгийг олгосон байдаг. Үүнээс нэг 8,000 одоо төрийн албан хаагчдад олгосон байдаг. Тэрний ихэвчлэн нөгөө нийслэлийн төр засгийн үйлчлэгээний төвүүд дээр ажилладаг төрийн албан хаагч нар авсан. А үлдсэн 30,000-ын татварын ерхий газарт татвар төлөгч байгаа хувьд одоо тэр харилцагч 30,000 орчим одоо хувийн ивчлийн компаниуд одоо энэ тоон гарсыг авсан байт юм а. Тэгэхээр энэ хэрвээ тоон гарсыг олгосноор зөвхөн банк бол дийлэнх харилцааг яахгүй ма. Энэ дийлэнх үйлчлэгийг авахгүй ма. Тэгэхээр би юу гэж хэлэхэд байна гэхээр яг энэ хуулийн төслийг боловсруулахад манай ажлын хэсэгт Монгол банкны төлөөлөл орж ажилласан. Монгол банк Тэгэд банк 95% биш л дээ энэ төрийн болон хувийн салбарын бүх үйлчлэгээ зөвхөн одоо гадаадын хөрөнгө оруулалтад аж ахуй нэгж үтгэхэд өчигдөр уржигдөр хэлцүүлэг хийхэд нэгдсэн үндэсний байгууллагын 60 жилийн өмнө зориулсан нэгдсэн үндэсний байгууллагын хөрөнгө оруулалтын 2021 оны тайланг хэлцэх үеэр захим гарын үсгийн хуулийг яарчилж өгөөч гэж. Одоо компани үүсгэн байгуулах болохоо гэхэд дотоодын аж ахуй нэгж 5 минутын дотор байгуулагдаж болж байгаа захим гарын үсгэд. Гадаадын аж ахуй нэгж болохоор нөгөө 100 сая долларын төсөлт гаргаад нөгөө банкн дээр очин гарал үүсэл мөнгөнийх нь гарал үүслийг хэн шалгана. Тэгвэл стартап байгуулах гэж байгаа залуучууд бол гадны хөрөнгө оруулагчтай хамтарч ажиллаад нэг стартап үүсгэн байгуулъя гэхэд гарын үсгээс ахуулаад за энэ хөрөнгийн шаардлага хөрөнгө оруулалтын шаардлага тэгээд маш их бос төр хүн суртал ихтэй уусал болчиход байна. Тийм учраас энэ Эстон Гуржентрийн Doing Business Index-ээр эрс сааж ирсэн дэлхийд эхний 10-д маш хурцтай орж ирсэн юм шалтгаан бол энэ захим гар усхийг оновчтой ашигласан явдал гэж байгаа. За ингээд гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.